За сайн байцгаана уу, та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Англи хэлний хичээл цувралын маань 20 дугаар дугаар ороход бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаараар бүгдээрээ modal verb буюу за туслах үйлэг гэж бас нэрлэгддэг ийм хичээлийн талаар орох болно. За хамгийн эхлээд өгүүлбэрийн бүтцээ харцгаая. За modal verb буюу auxiliary verb маань нэмдэг нь the simple form of verb. За үйлгийн эхний хэлбэр дээрээ үг маань ордог байх нь байна. За тэгэхээр бидний өнөөдрийн үзэх за modal verb-ууд маань энэ байна. За can, could, may, might, should, had better, must, will, would гэсэн. За эдгээр бол ерөнхий modal verb-ууд. За энэ дэр үгчээ харуулахад энэ манай auxiliary verb-ууд маань хойноос нь the simple form of a verb. За ямар ч хувираагүй эхний хэлбэр дээр байгаа үйл өгнүүд маань хойноос нь дагаж орсон байгааг харж байгаа хаа. За тэгэхээр дөрөв нэг маань за түүг авахгүй, түүг хойноос нь авахгүй гэсэн үг. За Olga can to speak English гэдэг маань буруу гэсэн үг. Can modal verb-ийн хойноос түүг бол яасан ч авахгүй. За тэгээд гол үйл үг маань хойноос s дагуулахгүй. За тэгэхээр Olga can speak English гэдэг гол үйл үг маань бас хойноос s дагуулахгүй. За гол үйл үг маань past form буюу өнгөрсөн хэлбэр дээр бичигдэхгүй гэсэн үг. Olga can speak English гэдэг. За ингэж бичигдэхгүй. Заавал анхныхаа хэлбэр дээр байна гэсэн үг үйл үг маань. За тэгээд гол үйл үг маань бас ing дагуулахгүй. Olga can speak English гэдэг энэ өгүүлбэр маань буруу гэсэн үг. За дараачих нь auxiliary verb дээр нэмдэг нь to, нэмдэг simple form of verb. За бас ийм нэг 3 modal verb байгаа. Have to, have got to, ought to гэдэг. За тэгэхээр энээр бол энэ 3 дээр зөвхөн to орно. Бус дээр нь бол to орохгүй. За тэгэхээр энэ 3-ын to-г нь бас орхиж болохгүй гэсэн үг. Have to study, have got to study, ought to study. За бүгдээрээ үргэлжлүүлээд одоо эднэрийн бүгднгийнх нь утгын хэрэглээг нь бүгдээ цаашлуулад үзэх болно. За эхлээд хамгийн ихнийх нь expressing ability. За чадамж илэрхийлсэн утга санаатай энэ can and could гэдэг маань чадамж зас утгатай modal verb байдаг охин байна. За тэгэхээр Bob can play the piano. За you can buy a screwdriver at the hardware store. За тэгэхээр энэ маань чадамж заасан тэгдэг, чаддаг ингэдэг гэсэн тийм утгыг илэрхийлнэ гэсэн үг. За тэгээд Bob одоо төгөлдөр урд тоглож чаднаа гэсэн үг. За энэ дээр you can buy a screwdriver гэдэг. За та одоо hardware одоо төмөр эдлийн дэлгүүр дээр энийг авч болно гэсэн үг. Тэгэхээр can express ability in the present or future. За тэгэхээр энэ A маань одоо цагтаа бичигдсэн. За B маань ирээдүйн цаг дээр бичигдсэн одоо тийм чадамж заасан үг гэсэн үг. За negative дээр болохоор can't, cannot гэж салгаад энэ 3 айлангаар нь бичиж болно. Тэгэхээр I can't understand that's it. За би энэ өгүүлбэрийг ойлгохгүй байна гэсэн. Ойлгож чадахгүй байна ч гэдэг нь тэгж орчуулагдана. За тэгэхээр could маань our son could walk when he was 1 year old. Тэгэхээр past form of can is could. За can-ийн өнгөрсөн цагийн хэлбэр нь болохоор could гэсэн үг. Тэгэхээр чаддаг байсан гэсэн. Өнгөрсөн цаг дээр чаддаг байсан гэсэн үг. Гэтэ used to-гээс өөр шүү. Одоо өнгөрсөн чадаад одоо чаддаг болсон ч юм уу. Өнгөрсөн чаддаг байж байгаа одоо чаддаг болсон юм тийм юм бол биш. Зөвхөн өнгөрсөн цаг дээр бичсэн чинь чаддаг гэдэг юм. Чаддаг байсан л гэсэн үг. Our son could walk when he was 1 year old. За тэгэхээр манай хүүхэд одоо 1 настай хацаа алхаж чаддаг байсан. За тэгэхээр бас couldn't. За negative form дээр couldn't эсвэл could not гэдэг. Ингээд тавчилж бичүүлнэ бас could not гэж бичүүлнэ. За he couldn't walk when he was 6 months old. За тэр 6 сартай байхдаа алхаж чаддаг байсан. Гэт энийхээ эсрэг negative өгүүлбэр болж байна гэсэн үг. За дараачих нь expressing possibility. За expressing permission
За ерөнхийдөө бол магадлал илэрхийлсэн зөвшөөрөл өгсөн ч юм уу тиймэрхүү юм дээр may and might гэдэг энэ зүйлийг энэ хоёр modal verb-ыг ашиглана. За it may rain tomorrow. За it might rain tomorrow. Тэгэхээр энэ бол маргааш буруу орж магадгүй гэсэн хоёр өгүүлбэр. Утгаагаад ямар ч ялгаа байхгүй. Why isn't John in class? John яагаад ангитай байхгүй байна? I don't know. He may эсвэл might be sick today. Өнөөдөр тэр өвдсөн бахаа гэсэн possibility илэрхийлж байгаа modal verb орж байна. За тэгэхээр may and might бол одоо болон ирээд цаг дээрх the possibility боломж магадлалыг илэрхийлнэ. Хоёулаа адилхан утгатай, ямар ч ялгаа байхгүй гэсэн үг A, B дээр. За тэгэхээр it may not rain tomorrow. It might not rain tomorrow. За тэгэхээр негатив дээр may not, might not гэдэг. За маргааш буруу орохгүй хаа, маргааш буруу орохгүй хаа гэсэн ийм өгүүлбэр болдог байна. За тэгээд давчилж бичих шалахгүй. Ямар нэг юм туршлахгүй заавал ингэж may not, might not гэдгээр бичнэ. За maybe it will rain tomorrow. За тэгэхээр энэ дээр maybe гэдэг маань урдаа ороод ирсэн байна. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ өгүүлбэр дээр adverb хэлбэр орж байгаа гэсэн үг maybe. За энэ дээр болохоор өгүүлбэрийн дунд орцсон. Тэгээд хамгаал нь энэ B-ийн салгаастай шүү дээ. Тэгэхээр maybe гэдэг маань энэ B маань verb гэсэн үг. За тэгэхээр энэ F дээр байгаа бас G дээр байгаа maybe болохоор одоо spell this one word нэг үгээр дуудагддаг maybe. За энэ нь болохоор adverb гэсэн үг. За мэдээж it means possibly. Тэгээд it comes at the beginning of sentence. Өгүүлбэр ихэнд орж ирнэ. Тэгэхээр it will maybe rain tomorrow. За яг хуу дуудлагын хувьд бол maybe гэдэг нь маань дасалсан ч таслаагүй ч яг адилхан сонсогдох гэсэн яг бичгийн хувьд maybe гэдэг дундалтаа ингээд бичих юм бол энэ бол буруу гэсэн үг. Энэ maybe гэдэг бол заавал уртлын хойно урталтаа орж иж. За хэрвээ ингээд бичгийн хооронд зүгээр ингээд нөгөө салгаад биччихвэл зүг болно гэсэн үг. За maybe гэдэг ээж дээр байгаа маань verb гэсэн үг. За энэ дээр алдаатай бичсэн энэ adverb биш, verb шүү. За тэгэхээр хэрвээ энэ дээр John may be sick гэдэг энэ дээр өгүүлбэрийн дунд бас холбоод ингээд бичих юм бол бас буруу гэсэн үг. Заавал салгаж бичих гэсэн үг. За yes children, you have a cookie after dinner. Okay kids, you can have a cookie after dinner. За хоёулаа ер нь адилхан санаа утгатай. Хоёулаа утга санаа адилхан. Одоо орой хоолны дараа жигнэмэг авч болно гэсэн. Permission одоо болохоор permission өгч гин гэсэн зөвшөөрлөж байгаа. Жигдэж болно гэсэн. За тэгэхээр бас can бас энэ дээр чадам заадаг ч гэсэн. Одоо энэ дээр ерөнхийдөө бол чадам заагаад орчуулсан ч ер нь бол бас утга санаад байж болохоор байдаг байхгүй юу? Тийм болохоор can-ыг бас permission-ээр өгөөж болдог. За тэгтээ can нь энэ may-с арай жоохон сул гэсэн үг, арай informal гэсэн үг. May бол яг formal permission гэдэг. Чи болно, чи тэгж болно гэдэг дээр ер нь may бол арай илүү formal гэсэн үг. За you may not have a cookie, you can't have a cookie. За мэдээж негатив хэлбэр дээр буцаад deny хийдэг байсараа. За could-ийг бас expressing possibility буюу одоо бас боломж магадлал илэрхийлж болдог. Why isn't Greg in class? За Greg анги байхгүй анги гэхээр юм мэдгүй he could be sick. Тэр магадгүй өвдсөн бахаа. Тэр өвдсөн бахаа гэсэн. Магадгүй биш шүү. He could be sick гэхээр тэр өвдсөн бахаа гэсэн. Бас магадлал зааж ин гэсэн үг. За look at those dark clouds. Could start raining anytime. Тэгээд энэ үүлнүүдийг хараач. За ингээ юугүй бороо орох нэ. Орж эхлэх нь дээ гэсэн. Бас магадлал зааж байна гэсэн үг. За өнгөрсөн дээр болохоор өнгөрсөнд байсан чадамжийг заадаг гэж could-ийг үзсэн. За тэгтээ дараа өмнө өөр нэг утга нь болохоор could бас магадлал заадаг гэсэн үг. За тэгэхээр энэ A дээр байгаа энэ хэсэг бол he could be sick гэдэг маань he may or might be sick гэдэгтэй яг адилхан гэсэн үг. Яг ингэж хэлж болно. За тэгээд та нарын өгүүлбэрийн хэлбэр бүтээц ч юм уу тэрнийгээр шалтгаалаад та нар could be ч юм уу may might-ийг альнийг сонгох шийднэ гэсэн үг. За тэгэхээр энэ дээр A дээр байгаа could бол одоо цаг дээрх боломжийг бас яг одоо багш нь асуугаад
тэр өвцөм хаа гэдэг тэр одооцог дээр хариулж байгаа гэсэн үг. За B дээр байгаа нь future possibility буюу одоохондоо бороо ороог байгаа. Гэхдээ үүлийг харахад бол бороо орохоор байгаа юм байна гэдгийг илэрхийлсэн магадлал юм аа. За энэ дээр polite questions буюу одоо ийдэг асуулт гэж ярих юм бо да. Тийм юм байдаг. Энэ болохоор may I, could I, can I гэсэн энэ гураар асуудаг. За энэ дээр асуултын нэг юм бол may I please borrow your pen? Эсвэл could I, can I гэдэг. За нэг орчуулах юм бол би таны одоо хүчгийг чинь зээлж болох уу гэд маш ийдэлгээр асууж байгаа гэсэн үг. Одоо танихгүй хүнтэй ч юм уу эсвэл аюу өөр хүндэлдэг найзаасаа биш маш ийдэлдэг тийм асуулт гэсэн үг. За мэдээ энэ дээр хариулж болохоор хариултууд нь за энийг уншихад бол for someone's permission or agreement гол нь зөвшөөрөл авах. Тийм үгүй гэсэн юм. Одоо тийм зөвшөөрөл авахд ашигладаг энэ may I, could I, can I. За тэгэхээр please гэдэг нь can come at the end of the question буюу өгүүлбэрийн хойно бас please гэдэг үг нь орж болно. Тэгтээ may I borrow your pen гэсэн аваад please гуйжин гэж яг орчуулахгүй ч гэсэн яг ингээд may I please borrow your pen гэх юм бол таны үзгийг зээлж болох уу гуйжин гэдэг ч юм уу тэгж орчуулахгүй зүгээр please гэдэг нь болохоор ингээд илүү ийдэг болгож байгаа гэсэн үг. Үнэхээр одоо яг тэр хүн бол одоо нөгөө гадаад хүн одоо би ингэж хэлэх юм бол одоо тэр хүн дотроо бодох юм бол таны үзгийг би зээлж болох уу гэдэг айгүй гоёор асууж гэсэн үг. За ерөө бид нар ингээд шууд одоо хоёр дахь шилжим чинь орчууллаа гэж бодоход бас таны үзгийг чинь гууж зээлж болох уу гуйжин ч гэдэг юм уу. Жохон гэхдээ ялгаа багсаг байгаад за тэгэхээр бас please гэдэг маань бас хасагдаж бас болно. May I borrow your pen гэдэг. За таны үзгийг зээлж болох уу. Гэхдээ энэсээ бол арай жохон сул гэсэн үг. Яг polite questioner бол. За дараачих нь would you, could you, will you, can you. За would you please open the door? Could you please open the door? Will you, can you please open the door? За хаалга онгоолгоод өгөөч гэдэг. За тэгэхээр энэ дээр энэ асуулт маань someone's help or cooperation буюу тусламж хүссэн үед зөвшөөрөл биш өмнөхөөсөө ялгаатай та хэн нэгнээс зөвшөөрөл биш тусламж хүсэж байгаа байх юм бол одоо ийдгээр асуухаар бол would you, could you, will you, can you ашиглаж асуудаг байна. За тэгэн дээрээс нэг анхаарах зүйл маань may-г одоо хэрвээ та тэр асуултынхаа subject нь та авах юм бол may-ээр асууж болохгүй гэсэн үг. May you please open the door гэж хэдэж ийм асуулт байж болохгүй. За энэ дээр харсан чиг энэ дээр may I байх юм бол явуулна. Харин may you гэдэг ингэж would you please, may you please open the door гэхээр ингээд энэ өгүүлбэр бол тэр чигтээ алдаатай болцсон. Хин ч ойлгохгүй гэсэн үг. За тэгэхээр may-г бол хэрвээ тусламж хүсэж байгаа бол асуухгүй зөвхөн зөвшөөрөл хүсэж байгаа үед л may-ээр асууна гэсэн үг. За expressing advice. За энэ ер нь бол хамгийн хэрэглэгддэг. Ер нь бол modal verb-ийн нэг энэ should гэдэг бол за тэгэхээр my clothes are dirty, I should have to wash them. За тэгэхээр бидний өмнө дүрм дээр байдаг шиг за modal verb-ийн хойноос түүг авахгүй. За энэ болохоор нөгөө заавал to авдаг 3 modal verb-ийн нэг нь байна. Тэгэхээр энэ дээр have to гэчээд энэ дээр түүг нь орхитуулж болохгүй. За мэдээж бас үйл үг нь ing-г дагуулж болохгүй гэсэн үг. За тэгэхээр should and have to бол яг ижилхэн утгатай. Яг юу гэсэн үг гэхээр одоо this is good idea, this is good advice гэдэг одоо энэ бол яг хамгийн сайхан санаа ч гэдэг юм уу. Сайн санаа л гэсэн үг л ер нь бол яг орчуулах should гэдэг юм бол хэрэгтэй гэж орчуулагдана. My clothes are dirty. За миний хувцас одоо муухай байна. Би тэднийг угаах хэрэгтэй байна. Have to ч гэсэн адилхан яг тийм утгатай. За forms энэ харцгаая. За should дээр нэгэн simple form of verb. To авахгүй. За have to дээр нэгэн simple form of. Гол нь үйл үг маань ямар нэгэн байдлаар хувирахгүй гэдэг маш сайн харах хэрэгтэй. За you need your sleep. You should not эсвэл за shouldn't гэдэг авчиг бичиж болно. Stay up late. За чи одоо унтах хэрэгтэй гэсэн өгүүлбэр байна. За тэгээд чи хоцорч болохгүй шүү. Хоцрохгүй байх хэрэгтэй шүү гэдэг ч юм уу. Тийм утгатай болж ин гэсэн should not гэдэг маань хэрэгтэйгийнхаа нөгөө талаас should энэ дээр нэг not тэгээ shouldn't.
За off to гэдэг дээр негатив бас байхгүй. Энэ бол зөвхөн нөгөө тал дээр бичигдэн гэсэн үг. За I'm going to be late. What should I do? За би хоцрох нэ. Юу хийх хэрэгтэй вэ гэж асууж хахад нүдэнд гүү гэж байгаа байхгүй. За бас асуултан дээр should. За subject I. За main verb do. За have to бас асуултан дээр ашиглахдаггүй. Зөвхөн should-ны ашиглалт. Тэгэхээр should бол ер нь хамгийн их ашиглагддаг. За дараачих нь I'm tired today. You should have to go home and take a nap. За энэ дээр болохоор I'm tired today. Maybe you should have to go home and take a nap. За ер нь бол энэ хоёр бол утгын хувьд бол нэг ялгаа байхгүй. Гэхдээ maybe одоо should and have to те maybe ингэж ашиглагдсан байна шүү дээ. Одоо дахиад нэг modal verb байна шүү дээ. Энийг ашиглах юм бол одоо энэс арай зөөлрөлсөн гэсэн. Арай жоохон энд болохоор чи тех хэрэгтэй ингэ хэрэгтэй гэсэн утгатай байгаа бол энэ дэр тех хэрэгтэй юм биш үү гэ арай зөөлрөлсөн гэсэн үг. Тэгэхээр энийг уншаад be is given definite advice гэдэг тодорхой зөвлөгөө өгсөн. Энэ дээр болохоор suggestion өгсөн гэсэн үг. За дараачих нь had better. За бас энэ бол зөвлөгөө өгдөг. За my clothes are dirty. I should, I have to, I had better wash them. За энэ гурав маань ямар нэгэн ялгаа байхгүй гэсэн үг. За тэгэхээр had better нь энэ хоёроос жоох ялгаа хэрэглээний үед ялгаа байгаа. You are driving too fast. You'd better slow down. За чи хэтэрхий хэд хурдан жолоодод байна. Яваад байна. Жохон хурдаа багасгаа гэсэн юм хэлбэр. За тэгэхээр had better гэдэг маань бол яг should and have to-тай ерөнхийдөө л адилхан утгатай. Яг this is good idea, this is good advice гэсэн утгатай. Гэхдээ ерөнхийдөө бол had better нь одоо possible bad consequences буюу одоо үр дагавар нь одоо яг нэг тийм буруу муу болохоор зүйл дээр had better-ыг авна гэсэн үг. За тэгэхээр if you don't slow down за хэрвээ чи одоо энэ би дээр хурдаа хасахгүй байх юм бол одоо could be a bad result. За муу үр дагавартай байж магадгүй болно. Speaking ticket or have accent. Осолд орно эсвэл одоо хурд хэтрүүлсэн нэг тийм торгуул амнаа л гэсэн үг л дээ. Тэгэхээр had better-ыг үр дагавар нь одоо муу зүйл болох гээд байгаа зүйл дээр бичвэл илүү тохиромжтой гэсэн үг. Тэгэхээр энэ дээр одоо миний хувцас одоо муухай болсон тийм одоо had better wash them гэхээр одоо үр дуг нь яг тийм амар муу бичсэн. Ер нь бол advice өгж байгаа. Гэхдээ яг ийм зүйлээр бичгэд энэ хоёр нь одоо энэс арай хүчтэй гэсэн үг. За you better not eat that meat. It looks spoiled. За had better not гэдэг маань бас тэр хэрэггүй байх шүү гэсэн утгатай болчихно гэсэн үг эсрэг талдаа. За энэ махыг идэх хэрэггүй баха. Одоо муутсан юм шиг харагдаж байна ч гэдэг юм уу. За харин энэ дээр давчлал дээр болохоор ийм тасал аваад better I'd better send my boss an email right away. За яг энэ бол товчлол гэсэн. Энэ speaking дээр шиг. За expressing necessity буюу шаардлага. Have to, have got to, must гэсэн гурван маань шаардлага тавьдаг гэсэн үг. I have a very important test tomorrow. За маргааш надад би чухал шалгалттай. Тэгэхээр I have to, I have got to, I must study tonight. За тэгэхээр би өнөөдөр орой хичээлээ хийх хэрэгтэй, шаардлагатай гэсэн үг. За тэгэхээр have to, have got to, must гэдэг маань ерөөхдөө гурлаа бол ерөөхдөө адилхан утгатай санаатай. За гурлаа something is necessary шаардлагатай зүйлийг илэрхийлдэг гэсэн үг. I'd like to go with you to the movie this evening, but I can't. I have to go to the meeting. За би өнөөдөр орой чамтай хамт кино зэмрээ гаж чадахгүй нэ. Би улс руу явах хэрэгтэй. By now I got to go. Баяртай одоо би явах хэрэгтэй болчлоо. Манай ихнэр намайг хүлээж өгд дараа залгая. За we must finish everything before Tuesday morning. За хоёр дахь өглөөний цааш өмнө бид нэр бүгдийг дуусгах хэрэгтэй шүү гэсэн. Тэгэхээр have to болохоор ерөнхийдөө every day speech and writing then must. За must-аас илүү have to бол ерөнхийдөө ихэнх үедээ бичиж ярьж хэрэгэлдэг. За have got to гэдэг бол зүгээр informal conversation хоёр найзын хооронд ирдэг. Ер нь тийм ном дээр л have got to бол ер нь харагдахгүй л дээ. Зөвөр conversation гол нь informal conversation дээр л энэ бол ашиглагдана. За must бол хамгийн их ашиглагддаг нь бол
instruction буюу заавар дээр ямар нэгэн хаалга маалга ч юм уу одоо тийм багаж хэрэгслийн заавар дээр must-ыг хамгийн их ашиглагдсан байдаг. За энийг харнаа дараа. За do we have to bring pencils to the test? Асуух дээр болохоор have to авдаг ах нь бид нар одоо шалгалтын дээр үзэг авчрах шаардлагатай юу? Тийм за why did he leave so early? За тэр яагаад одоо эрт ингэ явах хэрэгтэй болсон бэ гэсэн бас энэ асуух. Тэгэхээр must have got to-гийн одоо have to-гийн энэ гурвынх нь одоо асуултанд нэмсэл have to гэсэн үг. Do form дээр заавал do we have do л ам do we скол do I ч юм уу do you ч гэдэм үү заавал do аавна гэсэн have to дээр бол за I had to study last night. За энэ бол have to have got to must-ны одоо past form өнгөрсөн цаг дээрх одоо хэлбэр гэсэн had to гэдэг маань энэ гурвуулгынх нь had to л гэсэн үг. Тэгэхээр must have got to дээр өөр ямар нэг had got to ч гэдэг юм тийм байхгүй гурван дээр нь had to гэсэн үг. За би өнгөрсөн шөнө хичээлийг шаардлагатай байсан юм аа. За энэ бол зөвхөн нэг ярин дээр жоохон pronunciation-ийн жижиг юм. За ер нь л ярихдаа кино мөн дээр ч юм уу have to гэж нөх яриад байхгүй шууд have to гэдэг I have to go down гэдэг Америк шайгаа хурдан яддаг болохоор ингээд бүр ийм хөө нүдэд угаас has to go to the bank гэж ингээд хурдан ярьж have to гэж удаа ярихгүй. За хамгийн их кинон дэр явдаг нь энэ угаасаа нэг informal conversation-ээр явдаг. Одоо хамгийн их кинон дэр гэдэг I gotta study tonight. I gotta go гэж шууд ингээд. За энэ нь хамгийн их ашигладаг яг gotta гэдэг. Одоо энийг бас сайн татаадах юм бол ер нь ойлгодог болчихно. За lack of necessary do not have to. За дараачих нь хориг prohibition must not. За энийг харцгаая. I finished all of my homework this afternoon. За би энэ үдээс хойш одоо бүх гэрийн даалгаврыг дуусгацсан. I don't have to study tonight гэхээр би өнөөдөр орой хичээлийг шаардлагагүй гэж шаардлагатай биш. Don't have to гэхээр negative болохоор шаардлагагүй болоод эхлэх нь шүү дээ. Tomorrow is a holiday. За маргааш л амралт өдөр. Mary doesn't have to go to class. За тэгэхээр Mary анги руугаа маргааш одоо анги руугаа явах шаардлагагүй гэсэн. Энэ бол lack of necessary. За doesn't have to гэдэг маань болохоор something is not necessary. Шаардлагагүй зүйлийг илэрхийлнэ гэсэн үг. Шаардлагагүй болсон зүйлийг. The children, you must not play with matches. За хүүхдүүдээ шүтэн зэр тоглож болохгүй шүү. Must not гэдэг. Энд not-ыг тодруулах хэрэгтэй байсан чи. За we must not use that door. За бид нар энэ хаалгыг ашиглаж болохгүй гэдэг. Must not. The sign says private, do not enter. За энэ тэмдэг дээр нь орж болохгүй гэсэн юм тэмдэг байна. Бидний хаалгыг ашиглаж болохгүй гэсэн. Тэгэхээр must not гэдэг маань prohibition буюу хориг гэсэн үг. Энийг бол яасан ч хийж болохгүй гэсэн. Ялангуяа must not гэдэг дээр нөгөө энэ феноменд дээр харсан бол ийм хашлага дотор ийм тэмдэглэгийн дотор ингээд x mix зорж болохгүй юм химийн цэцрэг бодис мэдтэй гэдэг тийм юм дээр нь must not-ыг амар ашигласан байдаг. Тэр нь бүхэл хориг дээр бол ялангуяа нөгөө хоол хүнсний багаж техникийн тэгж болохгүй ингэж болохгүй хүүхдэд арьсуулахгүй гэдэг тэр бүдэн дээр ингээд must not-аар бичсэн байдаг. За you mustn't play with match. За одоо энийг унших та. За must and not тий mustn't болчдөг. Тэгэхээр the first T is that эхний T-ийг нь уншихгүй гэсэн үг. Тэгэхээр энэ эхний T-ийг бол уншихгүй гэсэн үг. Тэгэхээр must not express гэж хэлж болно. Эсвэл mustn't express гэх. За ялангуяар хэлж болно таны дээр. За одоо must-ийн бас дахин нэг бас айгүй гоё хэрэглээ байдаг. Энэ бол making logical conclusion буюу одоо логиктэй тийм дүгнэлт хийн гэсэн үг. За Nancy is yawning. She must be sleepy. Тэгэхээр одоо энэ дээр орчуулах юм бол хэрвээ энийг мэдэхгүй байсан бол орчуулах юм бол одоо тэр утамхай шаардлагатай ч гэдэг юм одоо яг must нь одоо нөгөө necessary ч юм уу тэрүүгээр хараад юм бол энэ угаас ямар ч утгагүй болчихно. За тэгэхээр энэ юу гэсэн үг гэхээр logical conclusion хийж гин гэсэн үг. За Nancy одоо эвшээж гин гэсэн чинь нөгөө B-ийнх нь хүн нь тэр одоо ингээ нойрмог байгаа юм байна да гэсэн conclusion хийж гинэ гэсэн үг. За making logical гэж одоо тааж одоо логиктэй хамгийн гол нь логиктэй яагаад sleepy болгосон
sleepy байна гэдэг одоо юу юм болохоор найсын нөгөө ившээсэн болохоор. За ерөөсөө энэ. Тэгэхээр must-ийг одоо logical conclusion дээр дүгнэлтэн дээр must-ийг ашиглаж байна гэсэн үг. Amy plays tennis every day. She must like to play tennis. Тэгэхээр энэ дээр бас necessary энэ төр хахаар ийг утгагүй болчиход байдаг. Must like гэчээд байдаг. Тэгэхээр Amy өдөр болгон одоо теннис тоглодог. Тэгэхээр одоо нөгөө хүн бодно шүү дээ. Чи одоо Amy өдөр болгон тоглолт юм чинь дуртай л байх та гэдэг. Тэгэхээр хамгийн өөрийнхөө хамгийн сайн одоо таавар тааж ийна гэсэн магадлал. Тэгэхээр must бол одоо тэгтээ may might-аас бол бүр хамаагүй хүчтэй, бүр илүү бодит гэсэн үг юм. She must like to play tennis. Тэр одоо теннис тоглох дуртай юм байна да гэсэн юм logical conclusion. За энэ дээр болохоор necessary. If you want to go get into the movie theater, you must buy a ticket. За хэрвээ чи кино театр руу ормоор бол билет авч орноо. Билет авах шаардлагатай гэсэн. Тэгэхээр яаж ч энэ хоёрыг угаасаа logical conclusion necessary-гээр яаж ялах вэ гэсэн чинь үйлдвэрийг уншсан ч гэсэн угаасаа бүр шууд харагдаж байгаа хэвээр ингээд. За тэгэхээр must гэдэг маань B дээр байдаг шиг logical conclusion хийдэг байх нь байна. За C дээр байгаа шиг шаардлага тавьдаг байх нь байна. За negative logical conclusion бас хийн мэдээж. Eric ate everything on his plate except the pickle. He must not like pickles. Тэгэхээр Эрик одоо таван дээрх байгаа бүх зүйлийг ийдсэн. Одоо дарслан ногооноос бусад бүх зүйлийг ийдсэн. Тэгэхээр одоо би таах нь шүү дээ. Одоо logical conclusion дүгнэлт хийх нь шүү дээ. Тэр дарслан ногоо өрцөнд дургуун байна да гэсэн. He must not like pickles. За тэгэхээр хоригон дээр болохоор there are sharks in the ocean near our hotel. За бидний байгаа хотелын ойролцоо далаа дээр shark-уд байна. We must not go swimming there. Тэгэхээр бид нар тэнд сэлж болохгүй гэсэн ийм шууд хориг 100%. За харин D дээр байгаа шиг negative logical conclusion хийдэг байх нь must not нь. За мэдээж must not гэдэг маань хориг хийдэг байх нь нэ. За энэ бас нэг бас мэтгэд илүүцэхгүй ийм imperative sentence буюу одоо захирах өгүүлбэр гэж орчуулах юм уу да. За энэ дээр юу байдаг вэ гэхээр command байдаг. За генерал open the door гэдэг. За цэрэг yes sir. За хаалган голго мэдлэг гүйцэтгэе гэдэг. За энэ бол command гэсэн үг. Үгүй гэж хэлж болохгүй command гэсэн үг. За харин хүсэлт request teacher open the door please гэх арай энэсээ арай зөөлөн гэсэн үг. Хүсэлт okay I'd be happy to. За онгойлгоё гэж. Энэ дээр тэгэхээр request гэдэг нь yes no гэсэн ч юу юм болно. Яг тэгэхээр энэ бол хүсэлт. Энэ бол command ялгаатай. За бас direction. The verb could you tell me how to get to the office гэж. За энэ дээр яг энэ хэсэг. Энэ болохоор яг ингээд нөгөө direction өгж байгаа гэсэн үг. Тэгэхээр ийм гурван хэлбэрийн ийм байдаг. Би илүү бас баахын бичих гээд болчлаа. Та нараа өөрсдөө хайгаад imperative sentence гэх хайхан бол баахан ингээд ийм яг зөвхөн ингээд гац удаа ингээд open the door ч юм ингээд could you tell me гэдэг ийм хүн ингээд баахан өрцөн зүгээр дандан нэг өгүүлбэрүүд байгаа. Тэйжлэх хэрэгтэй ч гэдэг юм уу. Энэ нь бол command гэсэн үг. Энэ юу гэсэн request гэсэн үг ч юм уу. Тэгэхээр imperative sentence гэдэг нь command өгдөг, make polite question request өгдөг and give direction өгдөг тийм өгүүлбэрийг imperative sentence. За энийг сурцсан багт илүүдэхгүй. Тэгэхгүй болохоор бас ингээд хүнээс юм асуух гэсэн open the door гэж хэлчих юм бол энэ чинь command болчихдог байхгүй. Тэгэхээр нөгөө гадаад одоо насаараа тэр англиийг үзсэн одоо амьдарч байгаа хүн шүү дээ. Одоо англиэр хэлдэг тэр хүнд open the door гэж хаалга онголох гэдэг ингээ бидэрт бол яг хаалга онголох гэж зүгээр хэлж байгаа ч гэсэн тэр хүнд яг нэг command чиг айгүй тийм захирангуй санагддаг байхгүй айгүй муухай. Тэгэхээр энийг бас мэдээд авахд илүүдэхгүй. За хамгийн сүүлийнх нь making suggestion буюу одоо бас нэг зөвлөгөө хийнэ л гэсэн үг. Let's and why not? Why don't? За энэ манай мэдгийн why not ч бас байж болдог. It's hot today. Let's go to the beach. За өнөөдөр халуун байна шүү. Наран шарлаг арал руу яцгаая гэж байна. Okay, good idea. Тэгээ тэгцгээ. It's hot today. Why don't we go to the beach? Okay, good idea. За энэ өнөөдөр халуун байна. Наран шарлаг руу яцгаая гэж байгаа. Тэгтээ яагаад энийг орчуулахдаа яагаад энтэйгээ адилхан орчуулдаг юм гэхээр энэ хоёр угаасаа яг ижлэг утгатай байдаг хгүй юу? Орчуулгатаа ч гэсэн
Яг түр монголоор орчуулахдаа why don't we go гэ. Яагаад бид нар тийш яаж болохгүй гэж. Тэгэхээр угсаа яг бидэрт ойлгож байгаас ингээд яг англи хэлнийхаа дүрмийнхаа хувьд жоохон буруу гэж би багшаасаа сонсч ирсэн. Яг тэгээ тэр үед яг ингээд нөгөө яг ярьж байхдаа англи хэлний сайтууд нөгөө англи хэлний сайтууд гинэ Монголд нөгөө кино сайтууд орчуулахдаа англи кинод орчуулахдаа why not not гэдэг тэнгууд нь шууд яагаад үгүй гэж мэдгээд тэгээ орчуулсаар хагаад ерөнхийдөө бид нар бүгдээрээ тэгж ойлгодог болсон. Гэхдээ яг үндсэн дүрмээр бол let's go why don't гэдэг маань бол ямар ч ялгаа байхгүй. Яг тэгцгээ гэсэн do something there are used to make suggestion about activities гэдэг аахгүй. Гол нь activity хийх тухай одоо ийм suggestion хийдэг хоёр зүйл аахгүй энэ бол. Тэрнээс яагаад бид нар явж болохгүй гэж энэ гэхээр арай бас жоо сонирн болчих шүү дээ. Цаана өөр нэг хүн эсэргүүцэж байгаа юм шиг нэг тийм хэлбэрт олдохгүй. Тэрнээс нь ямар ч ялгаа байхгүй. За тэгээд энэ let's гэдэг маань let us гэсэн үгний товчлж let is биш шүү. Энд дээр бас хүмүүс бас нэг хүм let's go гэсэн ингээд чинь ингээд бүтнээр нисгэн чи let is go гэж буруу бичээд тэрийг ч ойлгоо. Let us гэсэн үг шүү. Let us go to the beach. Явцгаая гэж байгаа байхгүй. So I'm tired. Why don't you take a nap? That's good idea. I think you will. За би ядраад байна. Ингээд нөгөөх нь why don't you take a nap? За яг орчуулахад бол яагаад одоо ингээд дуг хийж болохгүй гэж мэдгээд айгуу тэгж орчуулж болно л дээ нөгөө. Угсаал ер нь бид нэр бүгдөө л ихэнх нь тэгж орчуулдаг шүү дээ. Гэхдээ зүгээр нэр дуг хийвэл ямар уу гэдэг юм уу? Дуг хийх юм уу гэдэг юм. Тэгж ойлгол. Ер нь бол дөрмийнхаа хувьд бол зөв гэсэн. Why don't you гэдэг маань make friendly suggestion to give friendly advice. Заанаас арай зөөлөн л гэсэн үг л дээ why don't you. Арай зөөлөн тэггүй мүү ингэхгүй мүү гэсэн тийм утгатай. За ингээд өнөөдрийн хичээл маань үгээр дуусч байна. Миний хичээлийг үздэг та бүхэнд баярлалаа. Дараач хичээл хүртэл түр баяртай.